Сайн байцгаана уу, бүгдээрээ өнөөдөр Ануч эгчдээ Чин Эрдэнэ дүүгээс нь төрсөн өдрийн мэнд хүргэж сурлагын өндөр амжилт хүсье гээд нэг халбага захиалсан байгаа. Одоо бүгдээрээ бэлтгэцгээе. Нэг халбаганд маань нэг хоногийн бэлэг дагалдаж байгаа. Хамгийн эхнийх нь нэг ширхэг скранчи дарсан байна. Хоёр ширхэг пенал тарсан байна. Нэг нь нөгөөт, нэг нь өөр зүйлээр сэлье. Нэг ширхэг үсний атгуур тарсан байна. Нэг ширхэг нарийн боговч тарсан байна. Нэг ширхэг боговч тарсан байна. Нэг ширхэг олон өнгийн бал тарсан байна. Хоёр ширхэг толь тарсан байна. Нэг нь нөгөөд, нэг нь өөр зүйлээр солиё. Нэг цасны авчир тарсан байна. Нэг тодруулагч тарсан байна. Гэхдээ хоёр ширхэг өгье. Нэг хөөрхөн хавчаар тарсан байна. Хоёр дүрс гаргадаг тодруулагч. Гэхдээ нэг нь нөгөөд, нэг нь өөр зүйлээр солиё. За, одоо бүгд энэ гурвыг нэг пеналны дүрсийг ийм хөөрхөн зоосны цөөхөр сольж байна. Анна Элсатай. Нэг дүрс гаргадаг тодруулагчны дүрсийг болохоор ийм хөөрхөн нандиг зургаар сольж байна. SpongeBob-тай. Нэг толины дүрсийг болохоор За, энэ дээр нэг толины дүрсийг ийм хөөрхөн тэмдэглэлийн цаасаар сольсон байгаа. Тэгээд харуулахаа мартаад шууд үнэгүй бэлгээ харуулсан байна. За, үнэгүй бэлгэнд маань болохоор энэ хөөрхөн брүүчийг өгч байгаа. Жижигхэн юмны завсраар унаад алга болчих гээд байдаг болохоор ингээ хөөрхөн цаасан дээр нь тогтооцсон байгаа шүү. За, ингээд админийхэн зүгээс ийм хөөрхөн стикер болон номны хавчурга бас ийм хөөрхөн зөөлөн тоглоом бэлэглэж байна. Одоо бүгдээрээ захиалгаа хайрцаглацгаая. Манай хүргээл тод дотор 5000, би бусад 7000 төгрөгөөр мөн 7 хоногийн 2 дахь өдөр бүр унаанд тавьж өгнө. Унаанд тавихдаа унаанд тавьсан мөнгийг захиалагч маань өөрсдөө даана. Мөн хүргэлтийн ажилтанд ч гэсэн хөлсийг нь өгөхөөр байгаа шүү. Тэгэхгүй бол хүмүүс энэ дээр буруу ойлгоод байсан. За, тэгээ та бүхэн маань захиалга өгөхийг хүсвэл шууд чат бичиж орж ирээд үнийн мэдээлэл аваад захиалга өгөөрэй. Тун удахгүй шинэ жилийн баяр дөхөж байна. Хөөрхөн мони танууд маш ихээр зарлагдана. Хөөрхөн найздаа, хөөрхөн дүү нартаа, хөөрхөн хүүхдүүддээ авч өгөхийг хүсэх юм бол шууд захиалга өгөөд бэлтүүлээд аваарай. Ингээд хөөрхөн ануужингийн маань захиалга нь бэлэн боллоо. Захиалга өгсөн Чин Эрдэнэдээ үнэхээр их баярлалаа. Дараагийн захиалгаар уулзлаа. Түр баяртай.